Хүмүүс мэдэхгүй. Тэнгэр заяагаа тээж явах ямар хэцүүг хүмүүс мэдэхгүй. Тэнхээ шавхан юуны төлөө зүтгэж амьдардгийг нь хүмүүс ухаарахгүй. Алдаа бүхэн ямар их хатуу ирдгийг тэд гадарлахгүй. Айдас түгшүүр нь яаж тарчилдгийг тэд мэдрэхгүй. Зөнгийн зүүдэндээ хагацал харчгаад сөрж чаддаггүй тэд золгүй. Зөрүүд хорвоод үхэлдээ үргэлж ноцолдож явдаг тэд азгүй. Явах суух амьдрах нь хүртэл тэнгэрийн тааллаар тэд сүнсгүй. Ямагт хэн нэгний төлөө шаналж явдаг тэд ээлжгүй. Тэнгэрийн тамгатай хүмүүнд тээх ачаа ямар ихийг хүмүүс мэдэхгүй. Тэнхээ шавхагдахаараа хэнд гомдлохоо мэдэхгүй тэд азгүй. Махан биеэр нь айлчлан ирэхсэд яг үнэндээ тэдэнд хамгийн энэрэлгүй. Маргааш амь тавихад нь дараагийн улаачаа товлчихдог тэд аймшиггүй. Түнэр харанхуйн эзэд хамаг биеийг нь тасчих шиг өвдөхөд тэсэж үлдэх. Түүтгэр гачлан удамд нүүрлэхэд амиараа хаах гэж хичээн дэлдэх. Жаахан олдох амны хишигтэй энэ насандаа сэрвэс бялуурсан заяа нь эзэнтэй, хаяа нь манаатай тэнгэрийн хүмүүн гэдэг золгүй тавилан. Эгэл хүмүүний жирийн зовлонг тэд хэд дахин үржүүлж үүрнэ. Эргэх 4 цагтаа насны жаргалыг умартан шогшиж хээрээр тэнэнэ. Хүн харахад л хэнгэрэг дэлдэж мэлмийдэж айлдсан амархан заяа. Хүрэн зүрх нь гэхдээ бусдын төлөө цохилох үүрэгтэй үүлийн зарц. Дандаа зовлон сонсдог тул бусдаас илүү өтөл оворж даахын аргагүйг тэсэж явдаг болохоор сэтгэл нь бас уйсуу аясуу. Хань бараа болж өөрийг нь ойлгох нэгэндээ дэндүү илгэмсүү. Хайр энэрэл гэгээн гэрэлтэй бүхэнд уярч татагдах нь эгэл яруу. Тэнгэрийн тамгатай хүний дуулсан сонссон бүхэнд хүмүүс итгэхгүй. Тэнгэр газар там диваажингийн дунд тэмтэнсэн энэ насыг нь хэмжихгүй. Далд ертөнц сүнсний орчлонгоос ирэх жуулчдыг тэд хэн ч хэнд ч хэлдэггүй. Харахын заяа мэлмийн чадaltaй тэд яг үнэндээ өөрсдөө дургүй.